Баянцог Construction үзүүлж байна. Манай компани нь Чойбалсан хотынхоо төвд анхны модерн загварын бүрэн цутгамал Queen Villa хотхоныг сөндөрлүүлэх их ажлаа өрнүүлж эхэллээ. Та манай хотхоны single house болон дөрвөн айлын town house-аа сонгон захиалга өгөх боломжтой. Хотхондоо нэгдсэн үйлчилгээний төв болон нэгдсэн харуул хамгаалалт камержуулалт. Хотхоны голоор таны машин чөлөөтэй зорчих цэлгэр зам талбайгаас гадна мөн хүүхдийн аюулгүй орчин хангасан тоглоомын талбайтай. Queen Villa хотхоны single house нь нэгээс хоёр машины гараж болон гаднаа гэр бүлээрээ чөлөөт цагаа өнгөрүүлэх хувийн эзэмшлийн задгай талбай мөн террас буюу гадна тагттай. Дөрвөн айлын таун хаусаас ч сонголтоо хийх боломжтой. Цэвэр агаар, цэлгэр том цонхнууд, өргөн тагт таны таалалд нийцнэ гэдэгт бид итгэлтэй байна. Таны хүүхдийн амралт чөлөөт цагийг өнгөрүүлэх аюулгүй байдлыг бүрэн хангасан тоглоомын талбай, сагсан бөмбөгийн шийдийг ч бид бас мартаагүй. Төв зам дагуу гэдгээрээ манай хотхоны бас нэг давуу тал болно. Тухтай амьдралын тулгуур хүүхдэд ээлтэй Queen Villa хотхонд эрхэм таныг урьж байна.